Лекоги бачино өнөөдөр бидэнтэй нэгдээрэй. Алимны цэцэрлэгт эндэж тогтцооё. Алим түлшүүсхийн хүртэл цэцэрлэгийг судалж хөгжилтэй байцгаая. Зоогийн хэлэв чино эргэн тойрноо хараарэй. Энэ алимны цэцэрлэгт моднууд үнэндээ уралдай. Гоё өнгөтэй алимнуудыг хараарай. Нарны гэрт хэрхэн ургадгийг сурцгаая. Угайт бүтээ алим болонтой Үнэхээр сайхан Цэцэрлэгт танд ямар үзэмж вэ? Алим маш амттай, зүгээр баяр баясгалантай. Чино хэлэв гоги тү алим жимс болсон бэлэн болон. Бид угаагаад сайтар хэрчээ шүүсэгтэй алимнаас амттай юм хийцгээрэй. Угайт бүтээ алим болонтой Үнэхээр сайхан Цэцэрлэгт танд ямар үзэмж вэ? Алим маш амттай, зүгээр баяр баясгалантай. Гоги хэлэв жимсний чанамал хий алимны шүүсэрдэг сайхан санаа. Алимыг холиг зөв болж шарна өнөр эдээр амттан гэдэгцдээрээ. Алим эрүүл С витамин баялаг чамайг хүчирхэг аз жаргалтай болгодог. Зүрх тархинд сайн зууш алимтай байвал дахин дахин сайхан мэдрэх болно. Угайт бүтээ алимыг хийх За олохын цэмэн жаахан гөрих холих амттай зууш бид чамд зориулъя. Гоги эндээ бүх бүжиг хатай алимны чипс амттай эрүүл жижиг зүйл. Шарсан хумсалсан хөнгөн идэхэд эд чидийн зурш хамгийн шилдэг. Бид цэцэрлэг дээр нэг дээр явцгаав алимны цэцэг хэрхэн ургадгийг сурцгаав. Цэцгийн дэлхтэй аашмаар унаж жимс болон байгалийн чид ямар гайхалтай вэ? Гоги бачино одоо явах цаг алимны цэцэрлэгтээс олон зүйл сурсан шүү. Түр хичээж амтан хийх алимны адал явдал ямар сайхан. Нарж харахад тэнгэр альтууд өнгөтэй болох үед тэдний алимны түүх бахархалтайгаар өгүүлэгдэв. Цагс дүүрэн сэтгэл хөнгөн шүнжин алимны тухай мөрөөдөх болой. Угайт бүтээ алим болонтой үнэхээр сайхан. Цэцэг тэшэрэлт ямар үзэмж вэ? Алим маш амттай зүгээр баяр баясгалантай..